Hi guys, өнөөдөр би яаж ингээд нөгөө зүүлт малгай ингээд цүнхийг авах вэ талаар ярьсан. Тэгээд part 2-той болгоод дараа өмд хувцас зүүлтийг нь ярих болно. За, хамгийн эхэнд энэ тоглоом руу орно. За, тэгээд орсонгуут ийшээ инээ. Ийшээ ирээд одоо collect, за, энэ дээр дарна. Тэгээд энэ дээр дарна. Тэгээ одоо миний бичин гэсэн кодуудыг бичнэ. За, болсон байх. Өнөөдөр за аймар амархан хувцас авсан байгаа. Тэгээд нөгөө код руу нөгөө кодуудаа бичээд штэ. Зөв зөв гэж. Тэгээд ер нь би за юу ч гэсэн гарч үзье. Авсан байна уу гэдэгтээ. Би өнө авсан байгаа. За, хамгийн гол нь ийшээ дараад ийшээ дарна. Тэгэнгүүтээ өөрийгөө зүүлтээ шалгахын тулд ийм байгаа. Ийм. Авч байгаа нэрээ би нөгөө авсан байхгүй юу? Тэгээд өөрөө туршиж утсан. Тэгээ юу ч гэсэн хар даа. Энэ дээр back гэдэг дээр дараад энийг сольж болно. Эсвэл ийм байж болно шүү зөө манайхаа. Тэгээд та нар маань энэ цүнхийг авах уу? Энийг авах уу? За, та нар өөрөө мэдээрэй. За, өнөөдөр энэ бичлэгтээ баяртай. За, тэгээд өнөөдөр баяртай.